Энэ сайхан эх орны минь оюун толгой биш, таван толгой биш, оюунлаг Монгол толгой залуус та бид аварнаа, хөгжүүлнэ. Сүхбаатар аймгийн Халзан сумаас оролцогч Мягмарын Дашдорж. Сар гарны өмнө Сүхбаатар аймагт байсан Дашдоржийн хувьд өнөөдөр бас зүү гарцраа ирж юу. Би өөрийгөө маш их зүйлийг сурч мэдж байгаа, боловсрч байгаа хүн гэж ойлгодог байсан. Харин энэ төсөлд орж ирснээр би үл үнэхээр боловсрч амжаагүй байсан юм байна. Өөрийгөө нэг үгээр хэлэхэд жоохон голж байгаа. Хотын соёл хөөгөөд хүн ам ихээр Улаанбаатар хоттой ирээд байдаг. Харин нөгөө сум маань эзгүүрээд байдаг. Тэр хүмүүсийг очихын тулд би юу хийж чадах вэ? Энэ шийдлийг би гаргаж ирэхийг зорж байгаа. Яг шийдэл нь. Зөндөө олон асуудлууд байдаг. Ганцхан асуудал ажлын байргүй байна. Сүхбаатар аймгийн Халзан сум таныг жишээлбэл тэнд юу бариад вэ? Хийдэг ажил мань тэнд байна. Яг төслийн хүрээнд өөрийгөө харуул зорилгоо хэр хол харж байна? Уулын хормойгоос оргид нь хүртэл мацхыг тэмүүлдэг. Тэр орой дээр л гарахыг төлөө хичээн. Мягмарын Дашдорж. Сүхбаатар аймгаас оролцогч бүрэн дунд боловсралтай, мужааны мэргэжилтэй, англи хэлтэй, Содшагаа компани гүйцэтгэх захирал, Сүхбаатар аймгийн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны тэргүүлэгч гишүүн, нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны Алтан од дээд шагналт.